Нэвтрүүлгийн төв ёсоор ээлжит хаал царвуул алдар харваа Хөвсгөл аймгийн Мөрөн хотод болох үлээ. Бидний дунд улсын мэргэндээ өрн дуудагдсан хүндтэй зочин харуул мастер Эрдэнэ Баатар дуу хоор цалгаан явж байна. Тэрээр Доронд Монголын талаас Улаанбаатар, Улаанбаатараас Мөрөн чиглэлд ийхүү хэрэг зориг өвөрлөн яваана. Хөө санагдчих байна. Нутаг орны хөвлий танаа нутагаас бас өөр сонин сайхан л байгаа үсттэй. Ер нь хүний хараагүй үзегүй юм болгоно л их сонирмолт. Тэ? Манай Доронд аймгийн баян болсон бол та гурам бас хөвчин хангайн тал нь байна тий. Тэгвэл хөвч хангай талын 3 зүйлийн тгшэрсэн нутаг гэж бимбээр юм чунгай анх ирээд манай нутагт олж ирсэн гэсэн. Тэгээд одоо ерөнхийдөө бас манай нутагаар очиж үзээгүй болсод бол ер сайхан талын хөнгөл гэж одоо зөөлтэй байгаа. Гэтэл ганц өмөр маань очисан байх. Хөвсгөл аймагч нь одоо Монгол улсын хамгийн одоо нэг зөв зохион байгуулалттай хамгийн сайхан хот гэж байгаа. Тэгээ Мөрөн хот тий. Тэрээ чинь одоо үзэх л одоо ихэсэл байна. Аа тэгээд хэдүүлээ бас нэг сайхан явсныг их Монголынхаа том далай хөвсгөл далайгаа үзээд үзчихвэл бас тэгээд нэг одоо нэг хөвсгөл аймаг руу явсны нэг зорилго бодож байгаа юм да бас. Тэрүүн энд нэг хайрхныг бүр онцлж хараад бишрээ зургийн дараа зогсоод байсан. Тийм ээ. Тэр яагаад гэвэл нутаг усны уул толгодын дундаас бас тэр хайрхныг нэг л их бишрэнгүй байх шиг байсан шүү дээ. Тэр бол урагшаана одоо ингээд нэг цохио хаад ингээд нэг том арслан ингээд урагшаа яг ингээд урд зүгээр ингээд урд зүгээр ингээд нэг хараад ингээд хараа билчиж байгаа тийм яг хэвтсэн ингээд хэвтээд ингээд тогтсон сонир тогтсон нэг сонир. Тэгээд холоос харахад нэрээ бас нэг уул уулнаас онцгой л тийм. Оршлон хөвсгөл, ориглон бүрэн хаан, урсгалын дэлгэр мөрөн, уянган дэлтэй зинхэр. Монгол эх орны хоймор нутаг болсон Хөвсгөл аймгаас эрхэм үзэгчд та бүхнийхээ амар мэндийг ирэн мэдчилж байна. Үндэсний сурын уламжлал танин мэдэхүйн уралдаанд алдар харваа нэвтрүүлгийн энэ дугаар дулаан ханы өвөр дэлгэр мөрний хөвөн дээрээс их мөрөн хотын алтан шар зурхаагаас та бүхэндээ хүргэж гэж байна. Энэ удаагийн манай нэвтрүүлэгт Монгол улсын мэргэн шарвын ганц сүх үндэсний сурын спортын мастер Бат Эрдэнийн Эрдэнэ Баатар нар цэц сорих болно. Манай аав ээж хоёр харвдаг хүмүүсд байсан. Манай аав бол улсын хүнд итмэргэн шарв гэж хүн бий. Ээж манай аймгийн мэргэн Жавцсан гэж хүн байгаа. А дээрэс нь манай аймгийн улсын мэргэн Жүгдөрхөө гэж. Манай аймаг чинь тэр үед тухайн үед бол ганц улсын мэргэнтэй л байлаа. Тэр маань Жүгдөрхөө гэж хүн байсан. Тэгээд ийм сайхан гурван хүний тус дэмээр явсаар байгаа тэгэл одоо сурчин харвааж болсон доо. Тэгээ яг 40 гаруй жил харвлаа. Улсын мэргэн боллоо, улсын авраг боллоо, спорткадын авраг боллоо. Тэгээд бүсийн нэг тухайн үеийн одоо бол улмал сур өргөжөөд маш өнөөрө итгэн сайхан болсон л байна. А миний үед бол одоо өргөжүүлэхийн тулд энэ сурыг авч үлдэхийн тулд их тэмцэлдэж харвж байсан ийм түүхэл байгаад байгаа юм л да. Тэгээ одоо буцаад их сайхан болж байна. Тэгээ энэ жил бол бүр их таатай. Улсын баяр наадмаар ямар олон сайхан харваачд харвав. Дээрээс нь сая одоо энэ улсын аваргаар чинь 1000 сурчин харуулаа штэ. Тэгээ ёстой нэг захаас нөгөө захыг харахад хараа цуцсан тийм
олон сурчид харахыг одоо амьдралдаа үзэж үнэхээр баярлаж байна. А гэр бүлийнхээ хүрээнд ярих юм бол одоо спортын мастер цолтой хоёр хүн байна. Спортын дэд мастер цолтой хүн байна. Ингээд ер нь манайхан бол бүгдээрээ гэр бүлэрээ л ер нь баг харван да. Номсон бариагүй хүн ер нь ховрлоо. Хамгийн эхэлж аав маань, улсын мэрэгэн, дараа нь лавгсүр маань, дараа нь ган сүх маань, ингээд улсын мэрэгэн залуудаа болсоо. Тэгээ спортын маструуд, миний дүүнэр дэд мастер, спортын мастер отхон чимиг даваа жаргал, даваа дурж гээд одоо өнгөртөнд тэгээд бүгдээрээ харддаг цэрэн ханд. Манай гэр бүлд одоо ингэж нэг гэрээсээ улсын гурван мэрэгэн байна гэдэг бас их одоо их сайхан юм байна. Одоо энэ алдар харван дарахтаа 8-8 сум тавьж одоо энэ оролцож байгаа алтан гадас авсан алдар харванд оролцож байгаа доороос хоёр дахь дүү эрэгтэйгийн отхон дүү ганс сүхтээ маш их амжилт гаргаа гэж өрөөё. Монгол хүн бүр харваачийн удамтай гэгддэг. Гэвч өнөө цагийн сур харвааны зүтгэлтнүүд үе дамнан халуун бүлэрэн харваанд орж их өвийг залгамжлуулагч нь байж ирсэн юм. Ийм хүмүүсийн нэг нь хүндэт мэрэгэн шарвынхан. Харин шарвынханыг өнөө цагт өвлөн яваан лавг сүрэн ган сүх гээд ихч дүүс мэрэгчүүд юм. Харва ямар шиг юм бэ? Ер нь та сумын хувьд бол ерөөсөө л сайхан барайл, сайхан тогтоогоо, юмаа сайхан нягтлал тэгэл харах хэрэгтэй шүү дээ. Ерөөсөө чамд бол ерөөсөө тэг гол алдаа бол ерөөсөө тэр л байна. Ер нь бол. За, бацгүй бол ерөөсөө тэг нөгөө нэг жижигхэн бас байрны задлах зэн гэл тэг энийгээ сулцдаг. Ерөөсөө энэ дээр л гол алдаа байдаг шүү дээ. Энийгээ сайхан хийчихээ гэдэг л сайхан харах хэрэгтэй. Ер нь нийтлэг бүгдэрэг ингэ ч гол алдаа бол ерөөсөө барихгүй. Барихгүй байна. Сайхан тогтоогоо сайхан мэдрээд тэр зэрэг юмаа сайхан нягтлах гэж байгаа чинь ерөөсөө тэр нягтлах юмаа мэдрээд нягтлах тэр хугацаа чинь тэр барь гэж хэлээд байгаа гэж хугацаа тэр л байгаа байхгүй. Тэргээ сайхан мэдрээд харуцгаахад тэгэл бүх юм болно шүү дээ. Миний нөө хүннүү нум барьсан чинь амар мэдрэг яг байранд нь задлах хэрэг ингээд сулрчаад байгаа байхгүй. Үсэл суулжаад эсвэл жигд гарчаад энийг би яг ингээд оруулаад ингээд тэмдэн ингээд наалдаа шүү дээ. Наалдангууд яг үзүүж байгаа хооронд чихэн буцаагаад нэг 5 км-т буцаагаад тэгээ буцаж зөөлөнд ширээд яг тэмдэг мэдрэгдэнгүүд ингээ гаргуул яах вэ? Ингичүүл болмоор юм шиг санагдаад байна. Ингээд зөөг яах вэ? Ер нь өөртөө яах вэ? Айл яах эвтэх яг тулгчаад чангалахаас нь бас нэг сүний өн мултрах магадлалтай болно шүү дээ. Тэгэхээр яах вэ? Жичгэн тэ нэг 5 км ч юм уу те ингэж жагаал яг сайхан чирээл тэмдэгэ мэдрээл тэгэл авах хэрэгтэй байна. Тэгэхгүй яг ингээ тэмдэгэн дээр тулгцсан байж жагаад задлахар чинь цаавал ингээд уршаад юм сулрах маягтай задлага ороод байгаа байхгүй тийм чинь. Тэгэл яг жижигхэн яг өөрө хэрвээ яг тэгж чадчихлаа үл тэр яг тэр өнгөр тэр температур жижигхэн зуураад тэгэл авахтал болчихсон штеп. Тэгээ энэ хуруунуудаа сайн ингээд хөвснөөсөө гаргаж хийж яах. Тэгэхгүй бол манайхан зарим нэг ингээд энэ хуруугаа өвчтөгөө оролдуулаад тэгээ энэ хуруу чинь давхар ирэхэд ингээд задлагдсан уршаагаа ингээд тайлт ороод байна гэсэн үг. Ингээд хөвснөөсөө жигнээ чинь цохилт бас татрах юм зэрэг шилжүүлж судрал цогтно гэсэн юм. Ингэж зэ тавьчих таа. Харин тэгээ энэ чинь сайхан ингээд эрхийг ингэж эрхийчилчихэд энэ хаалгаа эргүүлээд тэгэхэр чи энэ хурууч энэ хөвчлөс чинь цаатлаар ингээд гарчин. Тийм ээ. Тэгэл ингээд сайхан ингээд барьчлаа. Тэгэл ингээд татрах хэрэгтэй байхгүй. Ер нь 2017 оноос анх харвааг сонирхож орж эхэлсэн манай. А 17 он орсон жилээ манай үчир ирүүдэж харавдаг байсан. Тэр техникийн суралцаж ирүүдэж харуулж эхлээд надад намраас эхлэн үд зууж харуулж эхэлсэн. Энэ Монгол харва гэдэг чинь энэ том айл гэрт орсондоо маш их баяртай байдаг. Харваач нь ер нь техникээс илүү бараг 90% сэтгэл зүйн спорт байдаг гэж ярьдаг. Тэгээд сэтгэл санаа тайван байлгах тэгэл ер нь хоол унд бүхэл юм бас цогцолж ар гэр нь л ер нь амгалан тайван байдал бүхэл юм дэмжиж ойлгож тэгж л тэгж байж л хүн амжилтанд хүрнэ. Үд зуугаад бол ер нь мундаг харуулж байгаа. Ер нь л амжилттай надны улсын наадмаар шилдэг 16-д босож харахт нь бас бахархаж л суусан. Тэгээ одоо болох алдар хараанд нь
Намын сумдаа цэцтэй сайхан харваараа гэж ирээдээ. За би ч одоо бүр хүүхэд байхасаа одоо 1976-7 оны үеэс эхлэл харж эхэлсэн л дээ. Тэгэл ер нь хүүхэд байхасаа гэж харвал одоо өдий хүртэл явж байгаа нийтдээ бараг 40 гаруй жил харж байна. Хүүхэд байх чи одоо яг тухайн үед тэр нэг халах сурын харваа гэдэг чи ерөөсөө яг энэ хөхний энэ мемнийхээ энд ингэж мэдэрч ингэж харддаг байсан. Тэгэд одоо энэ өд зуух, өрүүд хэнтэр чи одоо бас л нөгөө бурээд сурын техникийг энэ халах суртаа хослуулж дээш агаар тэгснээр одоо бас хүмүүсийн оноо тэ чадвар чансанаас эрс өссөн л дээ ер нь бол. Тэгэд өд зуух, өрүүд хоёрын ялгаа бол бас их байна уу. Яг ирүүдх нь болохоор тэр өд зуухгүй тэр модо мэдэрдэг сумаа. Тэгээ сумныхоо одоо мөс гэж нэрлдэг. Тэрийг одоо яг энэ ирүүнийхээ тэгээ энд гэхдээ яг нэг тодорхой нэг цэгт байрлуулна бас. Тэгэхгүй тэр энд тэнд ингээд байрлах юм бол бас цаанаа ч юм уу хоёр талаар ч юм уу явна. А өд зуух бол ерөөсөө тийм юм байхгүй. Сум бол уг нь бол нэг цэгт яг л нэг хэмжээнд байна. Зөвхөн энэ толгооны байрлал зөв зоосон нөхцөлд бол өд зуух нь бол хамаагүй илүү ашигтай юм байна л дээ. Тэгээ би энэ жил харвагаа өөрчлөөд өд зууд хавдаг болсон. Ер нь өөрөө сайхан мэдрэмжүүдээ сайхан хөгжүүлж харна л да. Эрдэнтийн үндэсний сурын спортыг анх үүсгэн байгуулж байлаа. Бас нэг өөр юм эрдэнтийнхэн бас одоо ч гэсэн ярьж илээд үндэсний сурын спортыг бас тэг эрдэнт орхон аймагт хангар спорт анх үүсгэн байгуулсан гэдэг бас тэгээд ер нь нэг 10 гаруй жил завсарч явж байгаа дунд нь нэг хайлт очсон юм а бас. Тэгж ясахдаа бас нэг Багнуурын улсын авраг гэдэг ингэж нэг хайлт очоод явахдаа тэнд бас нэг олон жил нум бариагүй байгаад очиад харвал Багнуурын улсын аврагт бас ханд 19 онд одоо Яндан мэргэнтэй тох барууд 2 дугаар байрт орж ирсэн. Тэгээд нийлбэрээр нь бас 5 дугаар байрт ороод улсын аврагаас нэг 2 медаль таваад ирсэн. Мөрөн хотын үндэсний сурын хуучин зурхай. Энд хоймор нутгийн мэрэгчүүд 100-ийн турш харваж, алдар цуун мандаж ирсэн юм. Энэ удаагийн алдар харваа нэвтрүүлгийн үеэр нутаг нугын өнөө цагийн эвэр нөмний эзэд чуулж, эртний мэрэгчүүдээ хүндэтгэх болон аймгийнхаа хэмжээний отог харваа хийж байлаа. Энэхүү цаг дор халц харваагаар цэцсэрэх хоёр харваачаан уулзуулсан юм. Сайн байна уу? За, аян замтай яваа. За, их магтаа. Монгол үндэсний сурын холбооныхоо 80 жилийн гай. Бутан бас авсанд нь дүүгийнхээ баяр хүргье. 80 жилээрээ бас би бас ажилтай байгаа таньжсэн гоо. Тэгээд 80 жилээрээс харагдаг байхгүй. Гэсэн гараас харагдаг байхгүй гэсэн. Харин тийгээс. Оноо мэрэгэх байх. Оноо мэрэгэн дээ. Аян замтай яатар уу? Зам харгуй хэр байт. Оо сайхан байла. Стартын шавар устай зүгээр байна. Гайгүй. Дүүгийн нутаг Торонто аймгийн Баяур сумчтай мэрэгчүүдийн үлгийн нутаг Балан сайхан мэрэгчүүдтэй нутагтай. Одоо тэглэв байх уу? Одоо Хөдлөөрийн Баатар, Сураас төрсэн Хөдлөөрийн Баатар. Тэгээс Сураас тий Аюушин Цэвэн гой. Тэгэл Гавьяа төмөрч юм сүдэрч болон гой. Пара Олимпиаг руу Баатар жав гой. Тэгээ Цэвэн гой гэснээс тэгээ Цэвэн гой одоо манай нутгийн буурал мэрэгэн зүдрүү байгаа. Бас нэг сайхан дуу зохиож өгсөн. Гарамгай мэн гээд гарамгай гарвач гээд тэр их сонсч байсан сонсч сонслог байх хөө хачин сайхан дуу байдсан шүү дээ.
Жанчууга нэг гаяа чанчууга дуулж тэр ч 2003 онд шүү. Цэвэмэргэн гоо маань гавьяата аваагүй, Хөлмөрийн Баатар аваагүй байхад өөр одоо энэ хөдөлмөрийн их гавьяата хүмүүст гисэн одоо тэр сэтлэрээ авмаа зохиосон байдий. Тэр дуу бас сайхан дуу. Одоо тэгэд уралдгийн хүн сайхан чич дууцсан сүрх ханд сүлдүүд дуусан хүн. Дин сайхан дуу тэр зүг ахын тэр дуу сайхан сэргэж нэг дахин сайхан амлуул зөвөрөө. Тэгээ за тэгээ. Тийм ба шүү. Одоо тэглэгөө яхаа. Та хоёрын маань бас сайхан энэ алдар байна. Нутг нутгаас нэм ба шүү. Сайхан чиг болох. Тийм. Одоо мундаг мэрэгчүүл нэг нэгэндээ зориулж тэр сайхан дуу бүтээсэн байхад бид нэр өрөөс орхигдуулж болохгүй. Харин тийм. Тэрийг бол одоо тэр сайхан сэрэж. Тийм. Би дуулахаас гадна мундаг дуулдаг харваачд маань байна. Тэд нар маань бүгдээрээ л ер нь одоо энэ сурынхаа өв соёл болсон энэ сайхан дууны уран бүтээлүүдийг бас сэргээж амилуулж дуулах хэрэгтэй. Одоо тайгаарынхаа бас энэ хүсэлтийг л би одоо биелүүлнэ. За хураа хураа хураа. Сайхан дуу тусч хүлээе нэ. За баярлалаа. За сайн амилуулж хараа ханд алглаа. Сайхан цэнгэг устай энэ хөвсгөлдлийнхаа ирэг дээр Доронт нутгийн нутгасаа ирээд одоо сэтгэл маш хөндөр байна. Энэ байгаль хөвсгөлдлийнхаа одоо энэ усны долгионы сонсох энэ сайхан байгалийг харж мэдрэх одоо энэ Монголын үндэсний сорын холбооныхоо энэ алдар харва нэвтрүүлэгт орсондоо маш их баяртай байна. Ийм сайхан одоо нутгаар аялж одоо энэ сайхан газар нутгийг үзэж байна да. Ганц хөр маань ер нь эрүүдэж харуудаг. Аа тэгээд мэдрүүлгүй харуудаг. Тийм одоо нэг жахан тийм нэг өвөрөөс харваатай хүн байсан л да. Аа тэгээд энэ жилээс бол одоо өдөө зууж сайн харуудаг болсон байлээ. А тэр нь бас одоо магадгүй ном одоо тийг техник хэрэгслээс нь шалтгаалж бас тэгээ ер нь одоо тийг харваач хүн техникүүдээ бас өөртөө тохируулж өөрчилж бас болно л да. Тэ. Дээрх үеийн харваачд маань одоо ингэж бүр сугаруугаа авчирч ингэж харуудаг байсан.
одоо арга техник нь бүрэн сайхан хөгжиж харуулж байна. Аа тэрнтэй ялгаа байхгүй одоо ганц хөргөн маань тэр одоо бас л өдөө зууж маш сайхан цэцэн онож байна. Тэр одоо мэрэгэн хүний одоо тэр дүр төрх байдал хев шинжийг одоо өөртөө үнэхээр агуулсан. Аав нь мэрэгэн хүн шүү дээ. Эгч нь мэрэгэн хүн. А тэгэхээр мэрэгэн хүн яг ямар байх вэ гэдэг зүйлийг тэр хүн өөртөө төгссөн гэсэн тийм л хүн гэж би бодож байгаа. А тэгэхээр мэдээж одоо шинээр харуулж байгаа. Би ч одоо нэг 3 4 жил харуулж байна. А надад бол сураагүй мдээгүй зүйлүүд маш их байна. Ерөнхөн насаараа сурцдаг гэдэг шиг харвант ч гэсэн бас арга техникүүдийг маш их сурдаг. А одоо ингээд мэрэгчүүлэхээ бид нар ч одоо мэрэгчүүлэхээ яаж харуулж байгааг маш ажигладаг харуулчт маань. Тэгэж одоо тэр харж тэрнээсээ одоо суралцдаг. Хөвсгөл аймаг бол их өндөрлөг тий. А тэгээд одоо ер нь анчин арт түмэн Хөвсгөл аймгийн арт түмэн одоо ой хөвчтэй анчин ухраас одоо мэдээж дээр үеийн харваачд нь бол одоо миний бодлоор шүү дээ тий. Дээр үеийн харваачд нь бол маш их одоо энэ цэцэн байсан байх гэж бод тээ. Хотод харуулж байсан хараа бол яг энд бол яг хөвөрөө байна. А магадгүй одоо энэ мөрөн Хөвсгөл аймгийн мөрөн хот маань арай бас тийм нэг газрын байдлаараа ч юм уу жаахан тийм нэг хотын агаартай бол яг арилцсан байна. А чухам одоо энэ Хөвсгөл талынхаа ирэг дээр яг номны буулцсуулт яг ямар байхыг бол таашгүй. Хоёр багштайгаа сайхан хотынхаа зурхай дээр одоо Хөвсгөл аймаг Алдар хорвондоо явахынхаа өмнө бас сайхан сургаалыг аваад ирсэн. За ном сум одоо сайхан байна аа. Ерөнхийд тэнцүү сайхан байна. За салхи савирчуд байгаа гоётайхан байна. Хамгийн гол нь одоо техник явагдаж. Техникийнхаа гүйцэтгэлийг одоо бүрэн хийж харах хэрэгтэй шүү дээ. Ихэн гүцэх хэрэгтэй энэ толгойгоо яаж үйлгүй. А за. Ийш явна гэдэг чинь энэ өд зул дутуугаас болж байгаа шүү. Дутуугаас болж. Тий. Бүрэн зоо. Тий. Өд зул төрөн болохоор тэр одоо ихтэйхан болдгоо шүү. Тий. Тэр их гарах хэрэгтэй. Тий. Нэрхэд бас энэ дохоо яг өрөх хэрэгтэй юм байна. Нэг өдөдөний давж байгаа үед бол зурх хэрэггүй дохоо өрөх. Тийм ээ. А ерөнхийдөө сурахад тэр дохоод орчихээс урт нь яхаа үдийчдэг байхгүй. Тэгтээ зэрэг нь суг онголгоно гэдэг нь. Тэгтээ зэрэг бол тэгэх яг зөв. А тэгээ яхаа одоо нэг үдийдэний ингээд давла тийм. Давж яхад бол нэг дохоо яхаа тарвцсан болвол одоо тэр нэмэх хэрэггүй. Хараага тааруулахын тулд бол тэр тэнд одоо тэр давсан газрыг энгээ тааруулаад ингээ харахад тэр аль хэр зайтай байна уу гэдэг тийм тарагдаж штт. Тэргээрээ тэр хараага бол зур тааруулдаг. За ааха яг ингээ нэр харагч байна л да тий. Одоо энэ хараагаар харчихсан чинь давчлаа. Тий яг яг. Одоо энэгээ хараагаар харж итэл нөгөө сум туссан газар чи энд энд зааж байгаа штт тийм тий. Тэгэхээр тэн дээр нь зураа тарахаар даа. Тэр чин одоо онл бичээгүй тийм практикээс олдсон юм байхгүй тийм. Чиний сумууд ерөнхийдөө хараад хаха дандаа эдэлтэ зүүн талдаа яваад байна тийм. Тийм зүүн талдаа яг орчин үеийн солгоо хүм учраас одоо сум нөгөө битүүл талдаа явахад бол ерөөс муу юм байхгүй гэж үздэг байхгүй. Улам сайхан харва сайхан зэгцрээл сайхан жигдэрж илэвэл битүүл талдаа яваад байвал л одоо тэгж үздэг байхгүй. Би сайн байна шүү. Харин задгай тал руугаа яваад байвал харин харва болохгүй байна гэж үздэг юм. А жигдхэний газар яваад байх юм бол тэрнийгээ дараад нь ер нь бол жоохон ганц хоёр асаа зөөдөг ч юм уу ихтэй гэж харуулж үзчих болно. Хамгийн баруун хүчээр дээр байл харуулчих зүгээр. Тий. Устэма яг өөрийнхөө ороо. Гэтэ жоохон яарамгүй харваарай заа юу. Хөтөө. Яарамгүй сайхан тогтоогоол.
асуудал яг гоё байна. Янзын гоё. Одоо ингээ гоё бол гоё гол орж ирж байна шүү дээ. Тэгээд ухаан одоо нутгийн орны салхи мэлханаас авах нь тийм үү? Суул усны байдал жоохон хазгай тал руугаа жоохон сум явах гээд байдгийг. Газар орны хадгтээ. Тийм өсвөл одоо өсвөл аймагт ганц хөрөнтэй арах юм чинь төв талбай дээр нь арах байлгүй тийм ээ. Тэгэхээр асуудал баг. Нутгийн хоймор нь хөвсгөл бол Хөг Монголын харваачдын хүндтэй хоймор нь Дорнотын баян уул химээг мэрэгчүүдийн үлгий билээ. Энэ нутгийнхан Монгол харваачийн хөшөөндөө хүндтгэн нутгийн залуу мастраан аян замд нь үдэж байна. За манайсан бол улстай алдартай 17 улсын мэргэн төрсөн юм. Сорын үлгийн нутаг. За үлгийн нутгаас мань энэ алдар хороонд хоёр тамирчин маань оролцож байгаа. За нэг нь болохоор Баян Сумгол Баттэрдний Эрдэнэатар спортын мастер. За нэг нь бол Багнуур дүүрэгт амьдарч байгаа аймгийн мэргэн спортын мастер Мөнхолтын Мөнхцэцэг нар оролцож байна. Алдар харбааны нэвтрүүлгэд Хүүмаань оролцож байгаад их баяртай байна. Хөвсгөл аймагт болоход алдар харбааны харбаанд нь амжилт хүсье. Дорнот аймгийн Маяул сум бол одоогоор одоо өнөөдрийн байдлаар бол Монгол улсад одоо мэрэгэн харваачдаараа нийт одоо харваачд оролцдог харваачдаараа номер 1 гэж бид нар үздэг. Ягаад гэвэл Монгол улсын 17 мэрэгэнтэй. За на 34 улс хувьслын наадмын төрөг 34 төрөг авч ирсэн ийм одоо түүхтэй. Одоо өөр юм Монголд тийм сум байхгүй л дээ. За Баян уул сумын хувьд ягаад ийм байна вэ гэхэд дээр үеэсээ эхэлж манай бүр ядууд бүр яд сурын харваг асар их хөгжүүлж ирсэн ийм түүхтэй. Тэгэхээр тэглээр тэр түүхний уламжлалыг одоо хадгалсаар яваад үдэ хүрсэн. Тэр уламжлалаараа одоо сүүлийн үеийн харваачд дээр үед их гэсэн одоо сайн харваачд их улам байсан. Тэгээ тэр хэмжээгээр юм болоо да ямар ч л байсан тэгээд мэрэгэн харваачд олон тавилсан юм. 17 мэрэгэнтэй. Тэн ийм л сум да. Замэрэг ахмад маргашин тэмцээд гээд санал сэтгэл юу вэ? Алдар харва гэж энэ сайхан гавьяатай та ярил халд тулах гээд байна. Тэгээ таны бэлтгэл мэлтгэл янз юм байгаа хэвчээ одоо. Өнөөдөр жаахан тийм гайгүй сайн баг уу? Сандарж ирсэн юм арил уу? Амаас өнөөдөр яг жаахан тавдлаа их тэгээ. Шинэ залуучуудтай өрсөлдөж ажил ер нь өөрөө хүч чадлыг сарьжтэй одоо бол. Ер нь одоо сүүлийн үед сорын харва гэдэг бол ерөөсөн мэрэгжлийн болсон. Сорын хөгжил бол өөрсдийн хүчин чармаалтаас гадна бас ном хэрэглэлгээд тал талын олон зүй шаарддаг учраас үндэсний сур маань бас нэлээн тийм хүнд маягийн спорт юм байна. Маргашлах хал царванд хин ялах та гол нь биш. Энэ сорын хөгжлийн түүхэнд болж байгаа бас нэлээн том арга хэмжээ болж байгаад хөшгөлийн сурчт бүгдээрээ бахархалтай баяртайгаар одоо ирж оролцож байгаа. Манай Хөвсгөл аймгийн сурын албанд үйл ажиллагаа маань шаажирч бас сурын шин зурхаатай болж байгаа. Одоо 3 зурхаа өрхөе шин зурхаа нийцсэн бид нар одоо бэлтгэл сургалтаа тэнд дээр хийгээд явж байгаа. Ер нь цааш тааштай бол ер нь нэг улсын аврагын хэмжээний тэмцээн ахууц нэг 10 зурхаатай юм уу? Гэр болж өгвөл 15 зурхаатай. Тийм. Сайхан сурын талбайтай болох зорилготой ажиллаж байна. За эрхэм үзэгчдээ алдар харва халт сарвуулнаа даан намрын дунд сарын энэ сайхан өдөр
морин цагтаан эхлэх бэлэн болжээ. Тэгэхээр Хөвч таг Хөх Сувдны орон энэ нутгаас ардын хувьсгалын 99 жилийн түүхэнд олон сайхан мэрэгчүүл төрөн гарчээ. Тэдгээрийг дурдвал Монгол улсын мэрэгэн Лавг Яндан, за Монгол улсын мэрэгэн Жүгдэрхүү, Лавгсрын, за Монгол улсын Даяар дурсах мэрэгэн Цэрэндулам, за өнөөдөр Халт Сарваага зохион байгуулах гэж байгаа ганц хүмэрэн гээд олон сайхан мэрэгчүүл энэ нутгаас төрөн гарчээ. Ардын хувьсгалын ойн жилүүдийн энэ мэрэгчүүлээс гадна бас эртний сайхан мэрэгчүүл дуурсагдсан яригцаар байдаг Лавг, Гүржив, маш олон сайхан мэрэгчүүлийг хэлж болно. Ганц өх мэрэгний маань ав Шарав гэж Монгол улсын хүндэт мэрэгэн ийм сайхан буура байгаа. Монгол улсын хүндэт мэрэгэн Жалбаа гэж сайхан үлгэр дуурайл болсон буурал маань өнөөдөр Алтан Шар зурхаатаа бидэндээ сум тавьсаар яваа. За ингээд хоёулаа Халт Сарвуул наадана зохиох хоёр сайхан харваачаан зарлан танилцуулъя. Хөвсгөл аймгийн Арбулаг сумын уугуул Монгол улсын мэрэгэн Шарвын ганц өх. За ганц өх мэрэгний эрүүлэн дуудсан харваач бол Дорнод аймгийн Баян Уул сумын уугуул үндэсний сурын спортын мастер Бат Эрдэнийн Эрдэнэ Баатар бүлгөө. За хоёр харваач маань бэлэн болсон хэдүүлээ Халт Сарвуул наадана эхлүүлье. За энэ удаагийн Халт Сарвуулыг шүүн дэзлэхээр 1969 оны буюу ардын хувьсгалын 48 жилийн үндэснийх баяр наадмын төрөө харваач улсын мэргэн Шарвын Лавгсрын бэлэн болсон байна. За харин Халт Сарвааны тайлбарыг үндэсний сурын спортын мастер хөтлөгч Нямдава мастер одоо тайлбарлан хөрөх гэж байна. За ингээд харваанда анхаарлаа хандуулъя. За харваа маань эхнийхээ босоон дээр хамгийн өндөр цолтой харваачт маань эхэлж сум тавьдаг юм уламжлалтай. За ингээд ганц өх мэрэгнээс ихэн өрөг эхэлнэ. За мэрэгний тал зогсож байгаа хүмүүс нийлж байна. Нийлнэ гэдэг маань одоо харваа эхэллээ гэдгийг төмөн олноо зарлаж байна. Өөрөөр хэлбэл харваачийн нум сум хоёр нийллээ гэдэг энэ төхөө. За мэрэгний эхний сум тохоо дутлаа. Зурхайд зурхай наан тусаж, зурхай руу орж гулсаж онсон болвол одоо онон тооцно. Гэтэл зурхай маань байнасаа урагшаага 2.5 м зайтай байж байгаа. Тэгэхээр ингээд за одоо Дорнод аймгийн Баян Уул сумын уугуул энэ жил одоо үндэсний сурын спортын мастер болсон. Улсын наадам 34 онсон одоо сайхан харваач Эрдэнэ Баатар маань эхний сумаа тавих гэж байна. За одоо мэрэгний хишиг хүртэх хэсэг тохоо асуудал өөрсдийнх нь сэтгэл зүй болоод Эрдэнэ Авиасын одоо асуудал та. За харцгаая. За сайхан хөвшөөлгсөн. Сайхан хөдөлгөөнгөө зогсож байна да. За мэрэгнийг давуулахаар дутахаар одоо бас нилэн буус юм болов уу гэж бодож ашиглаж байгаа бол том да. Давуу та сумгарж байна. Ер нь бол байгаль хангаа бол ёстой л нэг харвдаг өдр гэдэг юм да бид нар нэг үнэхээр сайхан байна да. Дэвэж байна тийм. Салхиалга тогтун байна. Нар одоо их айхтар хурц биш. Намрын сайхан налгарнаар таатай ээж байна. Цагаан сүх мэрэгний сум. Ай. Сумаа сайхан онлоо. Сайхан онлоо да. За тэнд харваачд нилээн л их одоо донгоцсон дохио өгч байна. Донгодно гэдэг чи одоо юу хэлж байгаа вэ? Зурхад одоо дөнгөж газар ихтэй орлоо шүү л гэсэн үг. Тэгээ одоо энэчнээс л одоо харваач өөртөө дүгнэлт хийн дээ. Дараагийн сумаа яаж гаргах вэ? За нар бол ер нь нилээн шаралтж байна. Гэхдээ зуны айхтар бүр нэг айгам халууны шарж байгаа нартаа чи үдөөцөх үү? Гээд ингээд одоо жоохон дотвтор сулвтар орсон тавьсан уу эс болвол аргагүй номны буултаас дөнгөж газар ихтэй орвоо гэдгийг бас мэрэг бодож байгаа хөө. За Эрдэнэ Баатарын маань хоёр дахь сум. Сайхан зоодг юм байна аа. Тэр гар уртлын тулааны гар мар ирдэг ямар ч хөдөлгөөнгүй. За амжи. За сайхан байна аа. Яг тас буулаа. Тулж буулаа. Байндаа нилээн одоо тулгуу сайхан очсон. Сум байна.
За хоёр харвач маань одоо эхний хоёр сумны дараа адил нэг нэг оноотой боллоо. За бид нар үзэгчдэд бас танилцуул тайлбарлаад байгаа. Ер нь бол үндэсний сурын харвааны дөрмөр бол хан харваа гэдэг маань доороо 21, дундаа 20, дээдлээ 19 ийм дом бүрснөөр сурын домбыг өрж байрлуулсныг ам амын дарж байрлуулсныг хан харваа гэдэг. А энд бол одоо доороо 11, дундаа 10, дээрээ 9 өөрөөр хэлбэл яг хасааны одоо 60 ширхэг хасааны талыг Ай за бас дотоо сум гарчээ. Тэр одоо нилэн донготой өгсөндөө мэрэгэн өөригөө жаахан сулрчлаа л гэж одоо чангалчихитаа л гэж бодоод багш. Энэ аргагүй номны буулт байх шиг байна. За энэ удаагийн тэгэхэр бай бол илүү одоо наривчлагдаж. Хэмжээ багассан. Тэгээд хэмжээ багассан. Хоёр дахин багассан энгийн харвааны байнаас гэсэн үг. За мэрэгэн хараа засж байна аргагүй. Ер нь энэ дутуу гэсэн хэмжүүрүүдийг Монгол та хэмжээсээр өгж байгаа анзарч байгаа бол сөөм, тохоо, дэлэм, алгал гэж. Зэ сайхан голтой. Өстө сайхан болоо доо. Тэнцэж буусан сум гэж байгаа. Одоо зурхан хаяг гол бууж байгаа сайхан голчтой. Шөө бүр уртын хэмжүүр дээр ч голчтой буулаа. А өргөний хэмжүүр дээр ч голчтой буула ийм сайхан цэцтэй оноо ирлээ дээ сая. За одоо ингээд онооны хайрцаа бол 2-1 болоод мастер ялмгуу давмгайлсан байна. Мэргэний дөрөвдөг сум гарах гэж байна. За мэргэн сая оноо юу хараага засаж нилийн тулгуу сум тавихаар байгаа баха. За мэргэн байг. Оо энэ ийм их буулт байна уу одоо үнэхээр сулрч байна уу одоо энд бидний сууж байхад бол бас нар эгэл байна сайхан тэтэл сайхан л ээж байна ер нь иймэрхүү нарнд ил байж байгаа ном бол хувирын шүү дээ нилэн бууна за Эрдэнэ Отор маань хоёр онцсон байгаа ихний сума давуулсан за одоо дөрөвтгсөн за харвач хүн одоо ингээд бас өөрт маш таатай эвтэй байдлыг зөв сонгох хэрэгтэй л те гарын одоо эрхээвч алгавч гэл одоо өөрт хэрэгэлж өөрийнхөө аюулгүй байдлыг хангасан ийм сүлийн үе хэрэглэгдэх нүд хэрэглэдэг болсон таарвачад арьсай хамгаалах эн тент холголт үүсгэхээс хамгаалах тэгэд энэ холголт үүсээ тарвна гэдэг бол цэцгүүл байх юм бас нэг зүйл байдаг за онжээ за хоёр харвач шин эхний дөрвөн сум одоо өндөрлөлөө эхний дөрвөн сумын байдлаар Эрдэнэ Батар мастер 3 оноотой ганц хүмэргэн нэг оноо авлаа. За харвач нартайгаа уулзъя. Нэг уулзъя. За. За тэгэхээр сая бол дөрвөн сум тавьж одоо мэрэгэн маань нэг онсон байгаа. Тэр дөрвөн сумны одоо гарсан алдаануудыг та юу гэж дүгэн чинь. За энэ яг ном ер нь жоохон бууцсан байсан байна. Тэрийг бас нийл яатсан юмс болохоор бас гай гол үзүүдэд тавьсан чихний сум. Дараа нь зураад тэгээд хараагаа жоохон өргөд тавьсан гэхдээ бас жоохон давчих болов уу жоохон зориг муутай харснаас болцол ер нь жоохон дутаатай алдаанууд хийлээ. Тэгэхээр одоо дөрвөн сум тавина. Адаг дөрвөн суман дээр бол одоо мэдээж мэрэгэн хүний бөөрэ төршлөх заах баха гэж бодож. Тэгээд одоо дөрвөн сумаар сайн тавих хэрэгтэй юм даа. За амжилт хүсье. За баярлалаа. За дөмөж сайхан сумнууд гаргалаа да. Янцтай сайхан сүлийн 3 оноо бол гайхалтай байла. Эхний алдаан дээр юу бодож, ямар алдаа гаргав уу гэж бодов? Эхэнд бол би шууд нумаа шууд эвшээлгэн готаа шууд зай өгөлгөөгөө шууд эвшээлгээ шууд тад харуутсан. Эхний юм дээр жаахан мултрага чанга байла. Хоёр гараа жаахан ил бүр илүү чангалаа тавьсан. Тэгээд нэг яг дээгүүр нэг сурхад шахмал өнгөрчих шиг боллоо. Зориг харагдаж байна. Үнэхээр зоригт нь харагдаж байна. Сүүлийн тэр сумнууд дээр бол гарын заалт мулт юмцтай сайхан үлдэж байна. Маш сайхан зоригтой сумнууд гарч байна. Амжилт хүсье. За баярлалаа. Энэ ирээ алдталгүй сайхан харваага. Өндөрлөөрөө.
За хоёр дахь босооны харва эхэллээ. Одоо сүв эргэж гэж ярддаг. Сүв эргэн гэдэг нь эргээд төрүүн га сүх мэрэгнээс явж ирсэн бол одоо доороос нөгөө харваачаас эхэлж харвна. Эрдэнэ Батар маань хоёр дахь босооныхаа эхний сум тавихд бэлмэлжээ. Энэ харваачд ингээд дэшээ нэг хэсэг ингээд зогсож байгаа. Байдал бол одоо төвлөрөл яах ёстойгоо яг энэ цаг мөрөдөр яг би одоо юу хийх гэж байгаагаа төвлөрч яг тэр зорилгодоо орж ирж байгаа байдал та. За сайхан онж байна шүү. Яг л төрөүний гурван сумныхаа нэг шиг. Ингээд цээжинд сайхан тулж очсон сум байгаа сайхан онлоо. За ганц хүмэрг маань 1989 онд сурын спортын мастерын болзол хангаж байсан гэж байгаа. Тийм ээ. 1992 онд төрүүлж улсын мөргөн болсон. Мөргөн болсон. Тий. Ер нь тэгээ дунд нь маш олон жил завсарласан л да. Бас бэртэж гэмтсэн. Жахаа судал өссөн. Тэгээд бас энэ 10-ад жил шахам харахгүй 10 гарын жилдээ бараг харахгүй байж байж одоо ингээд дахиж харваанд орж ирээд одоо цэцэлж дахин одоо энэ залуучууд бэлдэж үлгэрлэж эхэлнэ гэдэг бол юм шиг. Сайхан. Аа сайхан. Үлгэр дуурай л да. За байгаа маш сайхан онлоо. За Эрдэнэотрийн хоёр дахь сумыг хүлээцгээе. Тэгээ одоо ялтчгууд үндэсний сурын спортын зүтгэлт юм да ганц хүмэргийн хувьд бол одоо нум хийгээд байна. Бас нум сум урлаж байна. Одоо эхнэр нь яг өөрийнх нь одоо эхнэртэй зориулж хийж өгсөн нумаар нь харваад одоо тэр нумандаа хайртай гэж сайхан хэлдэг байж тээ тэр бол тэр яриа. Номда, суранда тэгээд одоо энэ сайхан хийж өгсөн нумаар нь цэцтэй байж л баярлуулна л гэсэн юм лээ. За Эрдэнэотрийн хоёр дахь сум. Сайхан төвлөрөх юм а. Ер нь одоо дотоод руугаа чимээлж. За яах ёстойгоо зоригдлоо тодорхойлж. За мөн л одоо тэрүүнийхээс нэг арай наахан буухноо гэж харагдсан. Тэгтээ тэнцэж буусан сум байна аа. Гол мөнд сайхан байна да. Одоо энэ хитэн сумнууд ер нь л тэгээд улаанаас гарахааргүй сайхан онож байна. Зориг гэж нэг сайхан зүйл байна аа. Багш нар маань одоо сайхан багш нарынхаа ярилцлага аваад мордсон. Зоригтой харваараа л гэдэг үгээр одоо маш сайн бодож байна л гэж байна. Ер нь тэгээд бас залуу харваач нарын хувьд бол сэтгэл зүйн хувьд илүү давуу талтай байдаг юм шиг байгаа маа тийм ээ. Том мэрэгнтэй харамж байгаа тохиолдол. За сайхан сум. Ой гар нь нэлийн хөдөлгөөнтэй гарцсан байна тийм. За давцсан. Даваагүй ай сум хазгаа буула. Баруун талаар буучлаа. Гарын хөдөлгөөний савлгаа ороод яг урд ар дээр мултлдаг дээр жаахан хөдөлгөөн орхонгод одоо энэ ч одоо ерөөсө 75 метр тарвж байгаа зайн дээр ерөөс миллиметрээр хэмжигдэн шүү дээ. Нэг хасаагаар, хоёр хасаагаар хэмжигдэн хөдөлгөөн орхотол тэнцээ одоо 50-аас метрийн зайнд сум тусчих жишээл. За Эрдэнэотрийн 7 дахь сумны харва гарах гэж байна да. За 7 дахь сум аа. Өргийн жаахан жижигхэн хөдөлгөөн оруулчих юм да. Тэр сая яг одоо ганц өх мэрэгний энэний өмнө гаргасан алдааг давтаж яг мултлаад одоо сум гардгийн даваан дээр урд гарын хөдөлгөөн орсноос ингэж голчоо алдаж яана л да. Дээр нь бас жаахан дутуу сум. За гэхдээ ер нь саяын алдаа бараг одоо төрөний энэний саяын алдааны өмнөх сумны оноо. За сайхан. За сайхан ба. Ингээд одоо хадаг өргийн байдлаар хоёр харваачийн маань нэг нэг сум. Тий, нэг нэг сум үлдлээ. А ган сүхмэрг маань 3 оноотой явж байна. 5-3 харьцаатай явж байгаа. Тийм. Эрдэнэотр маань 5 оноотой явж байна. Ер нь бол залуу харваачид нэг алдааны ар дээр давтаж алдах гэдэг нэг тийм мандалтай байдаг юм. Гэхдээ Эрдэнэотрийн хувьд биш л те. Эрдэнэотрч одоо дүр дөнгөс сайхан 90 одоо гялалтсан сайхан шинэ мастер бол алдаагаа бол засхаал болно те. За тийм. Мөн ч сайхан сум.
гарч харуулнаад мондрлоо. Алдар харвааны энэ удаагийн одоо яалагч болох нь бол тодорхой боллоо. За ганс өх мэрэгнийхээ сүүлийн сумыг оноо цэц мэрэг сайхан байхын эрэл өргөж хүлээе. Сүхмэргийнхаа сумыг тосож үлээе. Цэцтэй сайхан байж харуул над ба өндөрлөсөө гэж өөрөө өргөж байна. Аа сайхан. Амаа хийж. За энэ удаагийн алдар харуунд маань Монгол улсын мэргэн ганс сүх 4 оноотой спортын мастер Бат Эрдэнэ Баатар 6 оноотой. 6 оноотойгоор ингээд алдар харууны энэ удаагийн цэцгийг авч байна. Харуунд тийм цэцээр тэргүүлж Эрдэнэ Баатар маань сайхан амжилт үзүүллээ. За Монгол улсын мэргэн Тавгсүрэн мэргэндээ гялалаа. Харуул наадмаа сайхан шүүн дэнсэлж өгсөн тандаа гялалаа. За хоёр харваач та одоо маш их талархлаа. Сайхан харуул наадам болж 6 4-ийн харьцаатайгаар одоо залуу мастер маань энэ удаад цэцэллээ. Тэгээ одоо ямар хөө сэтгэлдээ зогсож явах юм одоо мэргэнтэй харуулж байж л одоо мэргэн болдог байлгүй дээ тийм ээ. За баяр хүргэе дүүд. Сайхан надлаа. За мэргэндээ бас сайхан харуул надам хийсэнд гэлээ. За сэтгэл. Монгол орны манатай хамгийн сайхан үзэсгэлэнтэй Хөвсгөл аймагт мэргэнийхээ сайхан төрсөн нутагт ирж мэргэнтэйгээ халц харваанда, алдар харваанда сайхан харуулсандаа сэтгэл маш өндөр байна. Тэгээд энэ бит хоёрын одоо өнөөдрийн алдар харваа гэж энэ харуулж байгаа энэ сайхан харваа маань Монголчууд бас нэг өв соёлын маань сэргэн хөгжилтэнд одоо сайхан нэмэр болоосэй гэж хүсэж байна да. Тэгээд мэрэгнтэйгээ сайхан харуулаа. За тэгээд бид нацтай цаашдын хаан тэ энэ харуунд алдар харуунд тэ амжилт хүсэж тэ төрүүлэхийг үсэрээ. За ерөөлөр болгоё. Мэрэгний маань сайхан амжилт баталгаа харуулаа. За Хөвч таг Хөх Сувдны оронд болсон алдар харваа энэ удаад отголж байна. Ингээд нэвтрүүлгийн хүндтэй амирт Монгол улсын мэргэн Лавгсүрэн за түүний дүү Монгол улсын мэргэн ганс өх спортын мастер Дорнтой аймгийн баян улсын явагвал манай энэ удаагийн одоо харуул тэмцээний ялагч Эрдэнэ Баатар нар маань морилжээ. За алдар харваа нэвтрүүлгийн маань харуул наадам энэ удаад маш сайхан онцлог боллоо. Ягаад гэхээр Монгол улсын мэргэн Лавгсүрэн Монгол улсын мэргэн ганс өх нар маань үндэсний сурын холбооны 80 жилийнхаа ойгоор ингэрээ цоолж алтан гац одонгийн эзэд болцгоосон. Тэгэд энэ одон медалийнхаа мелалог харвааг харваач төмнийхээ дунд зохион байгуулж Хөвсгөл аймгийн харваачт маань отог харваагаа хийлээ. За энэ хүү Хоймор нутагт хиймэр сэрэгтэл одоо сайхан харуус. Тэр сайхан цэц харвааг бүгд найрамдах Монгол ард улсын үеийн Монгол улсын мэргэн Лавгсүрэн маань шүүн дэнсэлсэн юм аа. Тэгэл таны хаан өрөөлүлэгтэй сайхан үгийг сонсъё доо. Баярлалаа. За өвгдээс уламжилж ирсэн энэ сайхан харуул наадмыг үргэлжлүүлэн ингэж залгамжилж яваа залуу харуач та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Маш олон мэрэгчүүд, мааструуд үргэлж төрн төрсөөр байх болтугай. Ерөөл утсаа хоршгээ. Хурээ! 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 Алдар харваа нэвтрүүлгийг дэмжиж үндэсний өв уламжлалыг дээдлэн дэлгэрүүлэгч Мөнгөн Самна компаниас манай хоёр харваачд гарын бэлэг хөргүүлжээ. За энийгээ гардуулъя. За эрчит нумнаст нь эсгэрэн дүүлсэн сум болгонд нь ончтой мэрэгэн байгээ. Дүүрэн жаргалтай яваараа мэрэгэн минь. За ерөөл батарчээ. Алдар харваа үндэсний сурын уламжлал танин мэдхүйн нэвтрүүлгийн маань тэргүүн бүлгийн 3 дахь дугаар ийхүү өндөрлж байна. Тэгээд Монгол улсын мэрэгэн ганс хүч зориулсан удам дамжсан эвэр нумны урыг гайхуулсан дархан харваач учирлаж татсан шидэт сумны хасааг тааруулсан мэрэгэн харваач гэдэг сайхан жүлгээр энэ удаагийн нэвтрүүлгийг өндөрлөё. Хурээ! Хурээ!